Үгүй чи одоо сайн бидний үед чинь хар зурагт л үзэл ингээл ойлгодог байсан чи одоо нэг хүмүүс өнгөтөр үзэхгүй ойлгохгүй гэдэг чи ухаан тэгж аймаар юм болж байгаа байхгүй. Тийм ээ. Өнгөтөр үзэхгүй бол ойлгох хар зурагт үзэл ойлгохгүй гэж шин. Тэгэхээр бид нар ингээ хөгжөөд байна гэж уг нь харагдаад идэг. Гэтэл цаавраа болохоор улам доройтой байна гэсэн үг. Медиа үндэснээс авах бол энэ сүүл рүүгээ явж байгаа юм. Сүүл рүүгээ явж Явж байгаа. байгаа. А материалын философийн үндэснээс авах бол хөгжиж юм гэж хараад байна. А тэгэхээр энэ хөгжил гэдгийг бид нэр юунаас хараад байна л да, технологийн хөгжлөөс хараад байна. А технологи гэдэг бол одоо хөгжийн сударт бол гурван ийм соёл хэрэгждэг юм л да. Мантра, тантра, янтра гэж. Бидний амьдарч байгаа соёл хэрэгж бол янтра гэж соёл гэж. Янтра гэдэг бол технологи гэсэн. А энэ технологийн соёл хэрэгж бол өөрөө өөрийгөө барьж иддэг соёл гэж. Тэгэхээр бид нэр өөрөө өөрийгөө барьж иддэг юм хөгжиж юм шиг гэдэг байхгүй. Гар утас гараад хэдэн хүүхэд одоо гар утасны хамааралтай болчиход одоо ээж аав нь тэрнээс салах га зарим нь сэтгэл мэдрэл өвчтэй болчиход явж байгаа. Энэ чинь хөгжил юм.